Тэр юусэн дахиад хийж байна. Let's go, let's go, let's go. Манай хүүхдүүд ингэж анаа шудлаа яадаг юм үзээгүй шүү дээ. Өчигдөр чинь юм үзсэн ханаа түгээд. Мадлан дээр байгаа мадлын өвчтөн хуудас чинь шал өөр юм. Хавраас ахуулаад угаасаа зүүн жингээ байсаар намар гэсэлтэй. Одоо тэсэлтэй явж байгаа. Одоо явуулахгүй нөө энэ намар анийн суугаад. Анийн суугаад. Тэр өглөө яаж байгаа. Өглөө орсон байгаа. Ир очоод ойрхон болохоор. Би нэг машинаар сурсан. Тэгээд нэг үзээ. Тэгээд нэг өглөө очоод оройн заримдаа тийм затаа. Тэр засвар чинь явсараа тэгээ бүр одоо шин зам хийгээд байсан шүү дээ. Саран мороо яагаад саран замаас цаашаа бид хоёр бүр салхин гаргаад. Тэгээд энэ хэвлээ гаргахад бүр малсуу тэргээр яваад байсан. Наад бүлцээ сар Тэгээ манай хуульчаар болчих. Тэгээ тэрнээс чинь цаашаа хүүхдийн колон юм юу нэг шинэ юу байлээ шүү дээ. Ахмад авсраач. Ахмадыг мөн ногоон. Тий 3 давхар. Уртын амжсан. Тийм байл. Тэгэхээр тэрнээс нь цааш тэрнээс нь цааш манайх нэг газар авсан. Оо за. Тэр газрыг би н очиж үзээгүй байхгүй юу? Тэгээ очиж үзэнгээ. Гоё газар байлаа. Манай тэр модгүй гол руугаа юм байл. Улаастаа гол руугаа юм байл тэр газар. Нилээн цааш яваа. Одоо тэр чинь энэ хавар юм бариул гээд охиноо өөрийнх нь нэр дээр авсан юм байл. Энэ бизнес бүр айл. Тий, манай тэр газар дууд ямар ч айл юм байхгүй. Өдөөний айл байл. Малтай айл. Малтай хойш юм. Нэг хэсэг бургас байл шүү дээ. Тийш хойш явах. Тий, тэр бургасны баруун урт руу. Бүр хойшоо. Тий, тэр чинь зам амир эйгүү бургасны хоогоор тойр тэр газар дээр очсон шүү дээ би. Гол шиг юм байл шүү. Тий. Тэр нам. Тий, нэг хэсэг бургасаа нь тойр чижээд очих наагураа. Тий, тэгээ уруудаа гол руугаа юм байна манай тэр газар. Томоо газар юм. Гашаа барьсан. Ерөнхийдөө том айлын том гашаа байлаа шүү дээ. Тэрний ард юм байлаа. Тэр хэсэг бургас байлаа. Зам эвгүй байлаа. Зам эвгүй. 100 орчим бол бүр шал. Харин тийм ч 100 бүр явах хэцүү юм байна гэдэг. Шалбах. Одоо 9 сард очсон. Зам нь юу вэ? Таад манай хажуугаар гараад яриад явдаг. Танай хаан шиг яриад байсан. Аваад таагаар. Тэгээд тийм очсон. Би нөгөө хүрээ. Танаас нь манайхаа тэгээд баруун талд хамраагүй нараа руу яасан. Энэ хэвдээ тэгээд авсан. Тэр уртлын уулыг хийдэг юм уу? Танаа тэр уртлын хоол байсан. Нөгөө дээшээ яагаад вэ? Тийм, дээшээ дээшээ.